Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Одоо Disneyland явах гэж байна. Тэгээд энэ аялан групп жоохон хүүхдүүд байна. Бүгд 7 дахь ангийнхан, 5 дахь ангийнхан найрсан жоохон хүүхдүүд байна. Би бол гайхаж. Hello, hello everybody. Hello. За, зураг орлоо гинэ. Би ч ороо явах. Гараа гараа. Хэдүүлээ зурагнаас хоцрогдсон гараа гараа. А өндөр тойгоор. А за, ингэсгээ зогсч. Зураг оруулсан. За. Токиогийн Disneyland руу бүгд явах гэж байна. Яах вэ? Одоо цаг 9:43 болж байна. Тэр манай буудал. Энэ манай буудал байна. Бид нар хоёр давхарт орсон. Хоёр давхрын тэр цонх үстэй. А биш. Тэр хаалт. Мөн. Биш. Онгорхон. Онгойлгох юм уу? Уус онгош нааг байхгүй. Тий. Уул нь 6 давхарт орсон бол аймар гоё л байсан байна. 6. Угаасаа юу юм блэ? 6 давхрын орон жилийн давуу тэгээд өрөө мөрөө гээд энэ чинь аймар гоё харагдсан юм бэл. Гэхдээ яг хоо ирээдүйд бүгд юм болгосон. Сэгэ эцсийн. Сэги, сэги. Миний микрофон асан биз дээ. Ажиллаа тий. Хэдүүлээ 50 шүү дээ. Чи ингээ яваад даарахгүй юу? Йоо, энэ яг хоо би л даарах гээд байна. Би хар шорттой. Тэгээд дан бодвол дан hoodie тэй. Ой! Йоо ёо ёо. Аа, зураг тоо биш. Хоёулаа хуваач зүгээр. За яар. Тэгээ би ярихдаа чи чанаад руу. 50 50. Биш ингээл зүгээр ингээ ярьж. Motherfucker. Нэг болоог болоог оруулаа. Маргааш Шибуя мөрөд бас хийлээ. Тэгээд Маргааш чи юу л маргааш Шибуя явах уу? Оо байж яа. Алло мэ юм эр. Одоо хэдүүлээ нөө Disneyland орох юм. А Японд хэдүүлээ дэлхийд хоёр байдаг гэсэн. Тэр нь болохоор Японд нэг байдаг гэсэн. Одоо тэгээд явцгаана. Би бол аяар тэг чи зогсмоор байна. Тэ төө. Яасан? Өөр шид. Хараад байна уу? Харчи. Тү тайван байх хангалттай. Аялын Ганц like гаргаач андаа. Гоё like гаргаач. Like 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 like. Good boy. VPN-ийг оруулчих. VPN болохгүй лээ. Би үзсэн. Болохгүй юм. За. Байрлал нь Монгол Өнөөдөр аялын гурав дахь өдөр, эхний өдөр яг хуу онгоцоор явсаар байгаа. Тэгээд буудалдаа ирээд таарсан. Буудалдаа ирээд хар өглөө би 4 гэж буудал дээр очоод тэгээд энэс хүлээгээд 7 хүртэл. Тэгээд 7-оос нисээд 12 гэж очоод 11 ч юм уу. Би очоод тэгээд 4 хүртэл онгоцны буудал дээр метро хүлээсэн. Хэцүү байсан. Онгоцонд аймар их унтсан. Намайг нэг Гэтэ онгоцонд нэг явж явж байсан нэг гэнэт метронд нэг цаг явна гэхээр нь жоохон сонин санагдаад. Шууд хурдныхаа метрогоор явахгүй байх та гэл. Мэ. Монгол жоохон ингэж ярьж чаддаг. За одоо влог эхэлсэн бүгдээрээ явцгаая. Yes. Камер мэр гоё юм. We are the champions. Эхний өдөр бол ер нь тэгшээгээл өнгөрсөн дөө. Тэгээ хоёр дахь өдөр нь болохоор нэг temple үзсэн, сүм үзсэн. За явцгаая явцгаая. Сүм үзсний дараа Дагаа явж лээ цаг үссэн. Микрофон хийч ба. Надад Микрофон надад байна бас. Ийш өг гинэ. Ийш өг. Зүгээр ингэ ярьчих цаа. Яриарай. А одоо тэр нэг хөгсөн зөнийг юм одоо юу хийж яваад байгаа? Би юм ярьж. Алаа энэ ч бас тэгээд YouTube дээр тавигдсан шүү дээ. Байна янда. Санаа Тий. Одоо хэдүүлээ Disneyland орох гэж байна. Disneyland орж одоо хэдүүлээ тоглолцгоо. Авсан. Disney одоо энэ Disneyland надад дэлхийд хоёрхан байдаг гэсэн. Али. Аа, хаяхгүй хаа. Одоо хэдүүлээ нөө метро сууж явна. 2 метро дамжиж явна гэсэн. Хоёр метро дамжихын тулд чи тэр нэг юу болох вэ? Зохион байгуулалтаа айгүй хангаж гоё байх хэрэгтэй. Хамарч хамарч амлаа нэ. За амлаа амарч юм. Тэгээ ямар санагдав? Хурдан гүйцэх юм аа. Үнэ. Амар амар ямар хурдан гүйцэх юм. Юм сайн анзаарахтаа яваарай. За. Гурван талдаа алхахтаа. Yes. Яагаад гурван талдаа алхах юм бол? Яагаад зүүн гараар Япон дээр хамгийн таалагдсан юм гэсэн. Япон дээр хамгийн таалагдсан юм бол зүгээр л амттай. Угсгүй. Миний хувьд бол тийм гарцаа юм таалагдсан. Яг гарцаа буцаад зүгээр. Мөнгө байна байна. Ванли ванли. Тэ? Ванли ванли юу гэсэн үг вэ? Ванли чи юу гэсэн үг лээ? Гоёол гоёол. Аа. Тийм үү? Би зүгээр бараг ингээ микрофоноо зүгээр бариа явсан дээр юм байна. Уучлаарай. Японд ирсэн сэтгэл ямар вэ? Аймар гоё. Аймар гоё. Аймшиг гоё. Яриа авна шүү, яриа. Яг та. Чи өөрөө микэ өгөөч. Өөрөө ямар Микэ өгч, микэ тэнгис өгч. Микэ тэнгис өгч. Том тоолоо яг. Яг л яг. Чи өөрөө ярихгүй юм тий. А чи зураглаач. Тэгвэл наад чи аюул бол хамаагүй тэгж байгаа наад чи эвдэрчил ирэхгүй бол шүү. өөрөө Тэг зөв зөв. Хамгийн таалагдсан зүйл юу? Ер нь бол Японд бол нэг аймар гоё сонирхол. Яриа нийлээ тэ. Наач нэг яриа яриа за. За чи микрофонтой. За. Яриа Үгүй үгүй байж би мөөжид ярих гэдэг байхгүй юу? Аа. Япончуудын гудамж нь өөрсдөө аймар гоё юм цэвэрхэн тэгсэн мөртлөө ингэж хогийн юм цэг мэг ерөөсөө байдаггүй гэсэн байхгүй юу? За. Тэгээд яаж яах нь ингээд хоц нь ингээд цэвэрхэн болохоор ингээд агаар нь хүртэл ингээд цэвэрхэн байдаг заяа. Ер нь аймар таалагдсан. Монголын агаар шиг байж тээ. Монгол явж байгаа. Японы таалагдахгүй байгаа юм уу? Байгаа уу дөө. Гэтэ яг ингээд японочдын зарим ингээд хүмүүс нь одоо эрэгтэй хүмүүс нь жоохон гайсуутай гэж сонссон болохоор тэр нь таалагдахгүй байна гэж. Ямар сүнстэй таалахгүй. Борооны Сүнстэй гэсэн ямар сүнстэй таалахгүй. Хэрэв уул сүнстэй тааралдчихвал бас гоё дурсамжтай байхгүй гэж. Аа, би яг тэгж бодож байлаа. Одоо ингээд 2070 он ирсэн шүү. Э, 2070 онд Монгол ийм шүү байх. Ийм байгаасай л гэж бодож штэ. Одоо ингээд автобус ингээд хаалга байна. Нэр ямар сонин тий. Сууж үзмээр байна. Хаалт нь яагаад юм лээ? Микро сууж үзмээр. Одоо би ярин заяа гэж. Айл тэр чи. Ярих ярих байх уу? Чи яс муухан. Ярих юм уу? За. Ярих юм гэвэл би энд нэг явхаас өмнө сонсч ирсэн л та. Disneyland штэ 50 мянган йенээр нэг тасалбараар өдөржингөө тоглож болдог гэсэн. Монгол мөнгөөр тооцож үзэхээр 1 сая 226 мянгаар тоглоом тоглосон дээрөө нэг бол 1 сая 226 мянгаар юм идсэн дээрөө. Ер нь тоглоод ер нь дурсаж бүтээсэн нь хамаагүй дээр байхгүй юу? Яа, миний хувьд бол тэгээ санагдаж байна. Яг гоо идэг юм угаасаа дурсамж болж үлдэж магадгүй. Гэхдээ угаасаа ингэж идээ явж байгаа юм чинь идэг юмд ийм юм баах юм мөр ингээл бас хайр мөнгө олон юм шүү дээ. Гэтэ энэ нөө Хятад Япон хоёр бол аймар дунд аймар өөр юм байлээ. Би ч нөгөө өмнө нэрээ явж байхдаа нэг зайцаас нэг идсэн байхгүй юу? Тэгсэн чи зайц нь аймар муухай амттай байсан. Тэгээд өчигдөр нөгөө өдрийн хоолн дээр бид нар нөгөө зайц идсэн. Тэгсэн чи шал өөр өөр арай гоё ингээд амтсан гэсэн ингээ аймар гоё халуун ногоотой байсан. Тэр нь ингээд аймар таалагдсан. Та нар чи сурцтай юм байна уу? Ичихгүй байна уу? А? Ичихгүй байна уу? Яах юм? Хүний газар ингээд бичлэг хийхээр ичихгүй юм байна. Ой, би яг ичтгэл гэхдээ чинь Япончууд арай өөр байдаг байхгүй юу? Хүний газар бол ичихгүй байна уу? Манай монголчууд ч юм уу? Монголчууд аймар хатуу. Хамтраа болоод юм ярьчих. За, тэгээ шууд. Чиний ахихад миний зүгээр гүйлттэй тэнцчихэд байж. Энэ. Тийм хэрэг мэдэх юм уу? Гэтэ энэ Японд бол үнэхээр сонирхолтой юмнууд бол зөндөө байд юм байна. Би тэр өчигдөр одоо маргааш ирэх гээд одоо юу Одоо одоо дээр одоо юу их ингээд үзсэн юм. Тэгэл дахиад үзнэ ах та. Одоо дээр очиж жинхэнэ жаргасан. Yes. Жинхэнэ шопинг. Жинхэнэ шопинг мопинг гоё. Монголоос авч үзээгүй. Хөлний тавхай эргэтэл. Тэгээд Монголоос авч үзээгүй юм авч үзэж байгаа. Гэтэ ёо яг бодоод байхад ч тийм. Нарантуул дээр яг ийм шиг хэдэн мянгатай байгаа? 10,000 шүү дээ. 10,000 ч тийм. Биш ээ. Би чи өмнө биш ээ 2 жилийн өмнөх нэг ийм шиг авсан байхгүй. Тэгж яах чинь 50-аар авсан гэхээр чинь энд чинь бараг юу лээ? Бараг хоёр дахин илүү үнэтэй юм шиг. Би энийг чинь бараг сая Би 99 л надад чи 10-аар авах. 15. Биш ээ, би энийг чинь сая 99,200 300-аар авсан байхгүй. Гэтэ байгаа штэ одоо бидний ингээд юу л аймар үнэтэй ингэж бодож байгаа юмнууд нь яг үнэндээ байгаа штэ Япончуудын хувьд хамгийн хямдхан гэж би яаж явах вэ? На гайгүй на гайгүй. Даваа мэдээ юм. Та чи өндөр хэмжээний харагдана шүү. Би гэтээ яг ингээд Японд ирвэл яг ганц л юм хийж гэж бодсон. Юу? Спорт машинуудын арын хэсэг энэгээр чинь яг гэхдээ спорт биш юм бол байдаг юм шүү. Би цагаан амьстай өрхөж зүгээр байгаа байхгүй. Энийг би туршиж. Аа, цагаан амьстай нэг хөл эцэг. Одоо явчих та. Үгүй ээ дараад нь төлөөд нэг бүр 20 морин хар нэг юу сүүн. Нөө бол ингээд л үзээс. Буудлаасаа цагаан амьстай гарангуутаа нөгөө нэг дэлгүүр юу хоёрын хооронд байдаг штэ. Нэг яваад үзэхгүй. Нэг яваад үзэхгүй нэрийчхүү. Хэр цэмэрхэн юм. Ямар тэр амьстай дараа таяа ганц. Одоо хэдүүлээ чи бороотой үед нь байгаа штэ. Тэгээ чи мэдээж Яг ойн яангуудаа шахаж байхад замын цагдаа тэр байна. Замын цагдаа юм уу юм юм. Тийм байна. За замын за өө цаана нэг юу өгтөө? Нэг үг үг. Би тэрүүгээр чи шууд үг бүтээ. Биш ээ. Үсэг үг. Монгол үг үү? Тий аа. Ямар ч хамаагүй. Аа. Тэ. Ваташи ва аа шүү. Тэ гинэ. Ваташи ва. Аа. За хаа нэг яриа авах. За. Үгүй үгүй. Аа. За за. Байж хөө. Замын ажил юм биш гэж. Ахаа нэг яриа авъя. Би ахаа харахгүй байгаа юм уу? Хаяа явчаарай цаана. Батаа идсэн юм бол. Хаяа жохгүй битгий санаа зов. Ахаа яриа өгч чи. Хожоос Нэр хүмүүс рүү очлаа. Үлээ ари нүгэлээ сайн уу гэж бүгд өглөө. Конничива. За одоо random явж байсан хүнээс юм асууя. За хэзээ хүүхэд болох вэ? Мэдэхгүй. Баярлалаа, хэзээ хүүхэд болох вэ? Мэдэлээ. Хэзээ? 25 шиг. 25. За. Хэзээ хүүхэд болох вэ? Хэзээ хүүхэд болох вэ? Би. Мэдэхгүй. Хэлтэй хэзээ болох юм. Багаас л явах юм даа. Уншааш харагч нь ус тоохгүй юм хийж. Одоо хөвчлэг хийж байгаа гурван маань яг хамгийн урд явж байгаа. Яг группийн хүмүүсийн хамгийн урд. Гэхдээ эднээс яг хааш явахаа мэдэхгүй байгаа мөртлөө хаашаа ч юм чигээрээ яваал байгаа энэ гурав. Би бол ойлгохгүй энэ гурвыг. За. За, энэ бол миний Яг ингээд бичлэг хийгээд 100 йен Амар. Хөөе. Та тэгэхдээ хаашаа явахаа мэдэхгүй зү одоо. Мэдэхгүй ч тэгээд чигээрээ давуулаад явах юм уу те? Тэний гарууд. Аа, хэцүү байна дөө шат. Юм аяа. Юм хаяхгүй. Тэр оочер мочд амжихгүй юм лээ. Нөө гэж. Сүүл юм лээ. Монгол бол хэрүүл хийж байгаа оочер царай орж шин. Аа, яах гээд байгаа юм бэ чи? Тэр оочер мочд хараагүй байсан чинь. Нөө харашаа байсан. Итгэлээр хүртэл Сүүл юм байж. Одоо энэ Коломбо дээр бол 2 3 цаг оочер. Харж байгаа. Аа на. Гэтэ одоо нэг тийм Мэг Лайк болон subscribe дараарай. Subscribe дараад үзээрэй. Тэрээс юу хийх вэ? Лайк болон subscribe дараад үзээрэй. Хэрэв subscribe дарах юм бол илүү сайхан сайхан бичлэгүүд орно биш ээ. Байж сая Одоо энэний дараа хахад юм болоод байж сая Монголын хэрэг дээр 2 4 7 гэсэн те. Японы хэрэг дээр 24. За, маргааш нэг энэ нөгөөдөр нэг ийм Тэгээд явхдаа сүүлийнх дээр нэг юу хаа. Явхдаа үл хэдүүлээ сүүлийнхээ энэ онгоцон дээрээ суухаас өмнө яа хэдүүлээ бичлэгээ хийгээ тэгээд Онгоцондоо юу ямар байна ингэ зэрэглээ суугаад авчихсан. Харин тэгээ уулын тэгвэл сайн байгаа байхгүй юу? Чи бид гурав чинь юу шүү дээ. Гурвуулаа Нэг сургууль. Аа намэн хамт нэг юун дээр явж байгаа юм чи. Бүтгэрхтэй шууд чек-ин дээр. Аж. Чек-ин дээр зүгээр эртхэн очив. Ма. Юу яа. Аа чи задлаад өгөөч. За, тунастай байгаа юм уу? Сая төгрөг байна. За, ийм зоос, энэ зоос яадаг лээ Монгол ингээ хэдэн төгрөг? Сая төгрөг. 100 йен чин 20. Одоо чи өөдөөс нь баян байх хэцүү маа гэж. 20 2600. Баян байх хэцүү маа. Үгүй 22 6 гэсэн. 2200. Нойр царайгаа царайтай хүн юу гэж вэ? Юу ч хийгээгүй, би нойрмоглоогүй. Чи нойр харагдсан. Үгүй, би ерөөс нойрмоглоогүй. Нойрмогсон. 0 байхгүй ной. Ойроо ерөөсөө 0 байхгүй, дандаа хүнгүй. А, нэг сул тал нь шүү дээ. Юу юм бэ? Ямар ч хогийн сав алга. Ерөөсөө би л хогийн сав болж хараагүй. Хогийн сав бусдаа олж хардаггүй те. Тэ? Хогийн сав жоохон дутагдaltaй талтай юм байна. Хой, очроо. Чи хогийн сав олж харсан уу Японд? Гудамжинд ерөөс хогийн сав байдаггүй юм бэ? Гудамжинд 2 3 удаа хогийн сав авсан. Би нэг хогийн сав хараагүй байгаа. Нэр хогийн сав үнэхээр ховор байд юм байна. Яар чи үүдээ аймар олон юм. Манай буудалд бол орой болгон ирж хог авчдаг. Өчигдөр нэрээ те. Хүмүүсийг өста юу гадаадад унадаг гэсэн чинь нэрээ. Ер нь бол ихэвчлэн Япон машин пүрүс байгаа шүү дээ. Манай Монгол руу Монгол руу бол аймар пүрүс ирдэг мөртлөө Япончууд өөрсдөө яг пүрүс мөрүс ундаг юм бол Манай Монгол руу дандаа хогуудаа явуулчихдаг юм биш. Батарейнуудаа. А тэгвэл эдгээр өөрсдөө гоё юм шиг. Ямар ч пүрүс алга. Ямар ч пүрүс алга. Пүрүс 50 байна. Өчигдөр пүрүс ганц удаа хойрлол харсан та. Тий, пүрүс хойрлол харсан. 10 мар бол өстө сүүч байхгүй. Ховор ховор. 20 бол бүр аймар ховрын бараа. Манай Монгол дээр аймар. Үгүй эндээс пүрүс аваад хямдхан юм шүү. Манай Монголд бол Тэгээ яг нөгөө гаалин юу энэ тэр гээд тэр чинь яг үнийн юм. Яг эндээ унана гэвэл өстө хямдхан юм байна тий. Энд чи харлаа. Харлыг гинүү? Гарлуу. Энэ яар солонгос шүү дээ. Гарыг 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 гарыг. За шиг Японд ирээд ер нь бол одоо Disneyland очиж үзэж байгаа. Танд ямар сэтгэгдэл вэ? Аймар гоё галзуу болгон дээр сууя гэж байна. Би идэ тоглоод идэ тоглоод идэ тоглоод идэ тоглоод. Жаахан хүйтэн бэ. Бороо ороод ээ. Хогийн савгүй маа. Аа, тийм. Хогоор хараа хог хийхэд тор авсан. Худал тэрээс хогийн сав. Одоо Харин тийм. Би бүр аавна гэчээд уудаа мартаад байгаа. Одоо өнөө хогийг шиг л юм. Би аавна гэчээд өөрөө мартаад байна. Ээ, үүргэвч яах юм бэ? Энэ авсан. Үүргэвч аймар том. Би нөгөө үүргэвч зураг болохоор аягүй төвтэй. Дандаа жижиг. Вэ, баярлалаа үрээ. Царайны сайхнаас цай Тийм би. Чи юу цай? Цай. Энэ яг үнэндээ өөрөө ярьж байгаа. Тийм ээ. Тийм ээ. Наа чи микрофон шүү дээ. Бичсэн шүү дээ. Мартаад байна. Шинэ одоо энэ талаас ингэж. Өө энэ асцсан байх. Энэ их сонин санагдаад байгаа юм даа. Гэтэ guys яг хэнийг дагаж яваад байгаа юм бэ? Бид нээрээ хэнийг дагаж яваад байгаа мэдэхгүй мөртлөө хаашаа ч юм яваал байна. Энэ хүмүүс би ойлгохгүй байна. Нөгөө тэр даа. Дажгүй рүүвд байна. Энэ юу нь бараг доотлолтой бараг Солонгос мөнгөөр бараг 60 мянган йен хаа. 60-аас 100 мянган йений хооронд. Би энэтэй юм ярьж байгаа гэх. Үгүй харин чи яг бичээд зүгээр чи би яриад л юм л та. Давхар юм яриад. Тэр рүүвд байна. Энэ рүүвдний үнэ нэлээд үнэтэй хаа 60 мянгаас 100 мянган йений хооронд. байгаа. Монгол бол аймар үнэтэй л байдаг рүүвд харагдаж байна. Тэгээ саяж байгаа баахан давхралтай ярьчихсан билээ. Асцсан уу? Хэлж явах шиг байна. Хай. Ийшээ суух юм шүү. Энэ юм уу? Хаа суух юм? Суух юм уу? Суу штэ. За одоо. Одоо ороо суудлаа. Одоо энд ингээ гүрэн юм. Жон цаашаа цаашаа шахав. Би дотор нь ороод ирлээ. Одоо ингээ гүрэн. Яг ингээ Нэг нь метроноос хоцрох. Цэг өрөөд. Би яаж хийж байгаа юм? Зарим нь жоохон цаашгаа цаашгаа явчихгүй. За би нэгээ сайн бүгдээрээ юу чааш шүү тий. We Би амьд бариултай. Сайн байцгаана уу guys. Одоо цэцэг буцаад хүрээд ирсэн. Одоо энэ мэдэн дээр нь ярил сонсож юм наа чи. Тэгнэ. Тэгдэг мэдээлэл яг. Тэгвэл одоо хол явсан ч гэсэн чиний яриа чинь сонсогдсон. Надад хол явж байвал ингээд бүр 10 метрийн цаана байсан ч сонсогдоно. Уцанд сонсогдоно. Уцанд дараа бичлэг үзэнгүүт ингээд сонсогддог. Сая метроноос буулаа. За одоо Disneyland орно. Одоо орно. Disneyland орно. Disneyland. За одоо соёлын шордонд орохдоо бэлтэж байгаарай. Сая өдөр хараас харахад аймар том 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 байсан. Юмнууд байсан. Би бол одоо Франц юм гэж бодоод байна. Оо. Франц руу явмаар байна. Энэ юу руу орчих вэ? Яа 120 150 сая хүнтэй шүү дээ энэ чинь. Чи манайх чи 3 сая юу? Арай ч. Out of the way. We can't stay in front of people. Just go around the front. Don't rush. Yeah. Гар гар. За. Төөрөө төөрөө за мэдэхгүй мик ажиллаж байна за. Мик ажиллаж байна. Би За, сэтгэл амар байна, за. байна. Оройс харах одоо харах. Яг нэг сүрлэг л харагддаг юм. Яа. Тэтгэл бол үнэхээр галзуу байна. Чи үнэхээр галзуу. Тэмдэг чи наа зөөлхөн орж ирж байгаа. Зөөлөн орж ирж байна. Serious. Зөөлхөн ороо уушаа. Ингэж тэмдэж чадсан. Одоо тэр мэрийг ингээ харалтаа. Яаж байгаа юм бэ? А, ингээд эхэлж байгаа юм уу? Ой. Өөрөө Disneyland аваад одоо хамгийн түрүүнд юу үзэн гэж бодож байна? Галзуу сууна. Галзуу уулан дээр суух шатаа. Юу найзтайгаа Өөр хүмүүс Энэ юу юм бол? Bus information. Та бичлэг бичиж байгаа тий. Бүгдийг бичиж байгаа. Энэ гоё гоё бичлэгүүдийг хийх хэрэгтэй. Влог хийж байгаа. Тэгээ влог хийж байгаа тий. Аа. Гоё байна. Одоо чинь одоо бас л Азидаа нэг хоёр номын бичлэг байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр ингээд аль болох дуртай тоглоомнуудаас салах юм үзэсгэлэнтэй болж байгаа гэж залуу. Disneyland зүгээр сүрлэг л харагддаг юм шүү дээ. Онцгийн юм байгаа болов уу? Одоо өдөржингөө юм болов уу? Аа, дөнгөж 11 болчихж байгаа юм уу? 11-ээс зарим тоглоом энэ тэр нонгоо нэгэ бичсэн байсан шүү дээ. Үлдэнэ. Сайн байцгаана уу аяжийн найзуудаа. Аяжгаа хэлээч. Би нэрээ аяжгаа хэлээ шүү дээ. Аяж байгаа хийж яах юм? Доор ингэ бичсэн шүү дээ. Тийшээ очъё даа. Юу болоод байна? Болно шүү дээ. Аа, миний ажи Санкуго чарээс Дагаарай гэж. Дагаарай Захирал махирлаас яриа яриа аваад таа. Жаргаад байгаа юм шүү. Миний болохоор нууц гээд доороо ингээд Багш нараас аваад. А багш нараас аваад. За өөр хүмүүсээс Шүү Minecraft. Йоо за ээж би ярилцлага он заяа. Чадах юм уу? Бичихгүй юу? Ой ой ой. Яа яа яа. Яг ярилцлага авах гэж байсан чинь больчихлоо. Гэнэт техникийн асуудал. Тэгээ хувь хүний амьдралын асуудал. Хөтчөөс авах уу? Яа. Манай нэг идэр гал хайцсан бэ. Идрээ галаа. Хөөй. Дурлаа чинь хажууд. Манайхаа хайчив. Энэ хэн яагаад тусдаа яваад байна? Хэн билээ? Бата яагаад тусдаа яваад байна? Бата нэг л сэжигтэй байгаа юм аа. Бид хэдийг хаяад байгаа маа Бата. Ингээд дандаа ингээд ер нь цэг Эндээс нэг образ шиг Бата болчих жоохон нэг сэжигтэй байгаад байгаа юм тий. Аймар сэжигтэй байна. Санаа. Сэжиг. Хайж явснаа. Ингээд буруу муруу шивээд орж байгаа чинь шал яваад ямар сонин юм бэ? Жоохон хүүхд эрхлүүлээд яваад байгаа байхгүй. За нэг юу авъя? Оброо шиг авъя. Оброо шиг мөнгө авъя л да. Мөнгө үржиж санаа амрах гэж тийм. Нагац IG дээр Та хэдтэй явж байгаа? Чи хэдтэй байгаа? Би юу би чинь одоо дуусч байгаа даа бараг. Хэдтэй ирсэн? 30 30-аас 40. Тийм үү? Юу авав тэгээд ирээд? Хувцас авсан. Идэх юм авсан. Одоо хэд үлдсэн? Амтай мөлцөө одоо нэг 10 хэд. Надад ч нэг 30 байх шиг байна. Сэжигтэй үү? Сэжигтэй үү? Яа яа. Яас аймар сонсд юм чи. Сэжигтэй үү? Аа сэжигтэй байгаа. Аймар сонссон наа чи. Дагаж явсан юм. Хүүхд эрхлүүлээд байгаа сте. Жоохон хүүхд. Яасан? Жоохон хүүхд эрхлүүлээд байгаа сте. А метро нараа энэгээр ингээд За тэгснээ яг энэ орчинд 10 минут болж за зураг авах дэлгүүрээр нь ороод яг 10 минутын дараа бүгд тэр Disney хаалга дээр уулзъя заа юу. Ийшээ дэлгүүрээр нь орж. Тэр мэрэн. おめえたちの冒険が好きでこの海賊に来たんだ。 Харж байна бид нар. Өө тэрийг хар даа. だがお家さんじゃねえ。しっかり捕まってろ。両方のお手手でな。この先は危険でいっぱいだ。第一言うことを聞かねえと、デイビー・ジョーンズがただじゃおかねえよ。 За хэлнэ үү? Хэлнэ үү? And a chest of jewels. Drink up, me hearties. Yo ho, yo ho, yo ho, a pirate's life for me. It is true, I am a pirate, but a good one. Нэг алтай авчих юм уу? それではこれからさらに時間を遡って皆さんをある特別なところにご案内することにしましょう。息を潜めてどうぞお静かに。それからフラッシュ撮影はいけませんよ。恐竜を怒らせたら大変です。Yes. Ийшээ чуу. Сургууль руу нь орохгүй зүгээр гаднаас нь харах юм та. Тийш. Би амьдрал дээр ингэж би тэгэхдээ нэг үнэхээр үлгэрт байгаа юм чинь. 2070 онд байсан. Э 2070 онд ирсэн. 2070 онд яагаад тэр оны? Аймар гол. Үг хэлэх. Өнөөдөр дэлхийн үе. Аа. Үу 50 50 үлээ олсон байгаа шүү дээ. Зогсчих гинэ. Йоо. Зогсчих гинэ. Ой, зогсчих гэдэг. Мама лама Аа, энэ гоё нөхгүй. Энэ зогсоо. Хоёр өндрөө зогсжээ. Бичлэг бичлэг хийсэн бас гоё гар шүү дээ. Тэрний утсаар хийж байгаа юм. Ээ тийм. Зурлаа хийж байгаа юм аа. Зурлаач. Наа одооноос эхэлж зураглаас хэлнэ гэж. Йоо, iPhone 17 боллоо. Ямар аймар. Аймар юм. Хүрэхгүй зэ ямар. Надаас илүү. Йоо би тэр тренд гэдгийг нааш тий тийг нь хасангууд хотелийн boy хараас Boyfriend. Би тэр тэгийг нь А, boyfriend, boyfriend. Аа би яг тийж харсан сая. Аа тийм байд юм бах та. Найз залуу хүмүүс чи. Таны чинь тусгай эрэгтэй хүмүүс ундаг гинэ. Тусгай эрэгтэй. Тусгай эрэгтэй юу? Тусгай эрэгтэй тийм хүмүүс унадаг гинэ тэр юм. Тусгай хэрэгцээ. Тусгай эрэгтэй. Яг эрэх хүний эрх мэдэл мэдгүй нэг. Тусгай эрэгтэй. Тий одоо орох эрэгтэй орох эрхгүй гэж байдаг штэ. Аа. Тэр чинь тийм эрэгтэй хүмүүс унадаг гинэ. Йоо, ямар муухай юм. Хүү, анда тэрийг хардаа. Одоо би энэ болж байна. Ирснээс хойш Мини Купер. Мини Купер. Аа, машин гоё марлаа. Миний энийг бэрэ. Би юм биш гэж. Аа, энийг хардаа. Mizuno, Adidas, Nike. Mizuno, Adidas, Nike. Энэ ийм барилга надад сэндвич шиг харагдчих. Яг ч. Үгүй. Яг ч. Яг ч. Зөрөөд. Үгүй үгүй. Үгүй яг ч. Аа, эвэр хэлж байгаа. Хоёр уцтай олон утас суулгаад Тийм муухай шүү дээ. Үнэхээр хогийн сон эндээс бүр амар. Old classic. Мама. Олон жил аймар гоё харагддаг. That's so Баруун баруун баруун. Хогийн сон. Хүмүүс зонтож явах юм аа. За худалдааны гудамж руу. Би одоо энэ нэг худалдааны гудамж тий. Юу хоош явж байгаа. Аа мөнх очир ингээд яг хоёр цагаан хувцастай хүний гол ингээд хар болохоор аймар юу л юу аа яг тэгэхээр юу ингэж харагдаад байгаа байхгүй мөнх очир аймар боосон юм шиг харагдаад байгаа юм. Өөр орё. Аа нөгөө гурвалжил сайхан алхдаг та. Нөгөө гурвалжилж Наа чи наа чи. Өчигдрийн хоолныхаа зогсож юм өчигдрийн. Чигээрээ чигээрээ. Нөгөө гурвалжилж Наа сонсож юм уу муу чи? Өө муу. Та хэд сонс гээд штэ юу. Би мөөжийг сонсч байна. Тэр нөгөө 182-ыг оруулаад За тэгээ тэгээ. Тэгээ. Ана ээ за. За Японд ирсэн сэтгэгдэл Аймар цэвэрхэн байна. Цэвэрхэн. Хогийн сон аймар гоё. Нүгэр нэг спорт юм шиг хаа. Өөр өөрхий бэ гэдэг Японы Каваи. Каваи. Плюс 60. Андаа нэг плюс 60 явж шээ. Каваи. Плюс 60. Ай ай ай. Ай ай ай. Тэр чинь. Энэ плюс 20 байна. Хаана? Нэг 20 байна. Энэгээр бол нэг плюс нэржгүй харагдана. Чи болохоор ингээд байх шиг байх шиг. Тэр бичлэг. 7000. За, манайхан өнөөдөр хийж Пүү. Очроо. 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 Яасан. 350 зээ. Зээ 300 те. Гэхдээ 300 л та. Харамсалтай. Аа. Ээж ээж. Зэнхэр зээ 300. За, явцгаая. Дугаар мугаарын хийгээ гаргаад ирэх байна уу? За. За, тий. Угаасаа Facebook авч тий. Яриа. Гэтэ хамгийн гол эндээс яаж гарах вүлээ? Эндээс яаж гарах вүлээ? Яг нэг дэлгүүр буунд орох юм уу? Ийш тийш орох гэдэг юм уу? Нэг дэлгүүр л бөөндөө. Хамаагүй бөөндөө. Айгүй энэ чинь нөгөө том дэлгүүр болохоор нэг юм сэтгүүлч шүү дээ. Тийм ээ. Тусаад арай л орох. Субару. Чин Субару юу вэ? Бөөндөө. Япон хүмүүсийн Аа. Өдөр тутмын нөө? Тэр бол 350 евро цаана л. Өөс байгаа хоо гоё юм шиг үү. Хөгшин өвөө юм юм шүү дээ. Тийм байгаа зү. Тийм жолооч нар хөгшин өвөө. Юу их вэ? Юу их вэ? Влог хий л та. Юу их вэ? Юу их вэ? Мик авах. Наад нь юм шиг. Зүгээр. Хэлсэн гинэ. Аа, тийм. За. Өсөж өгсөн хүний сүнснүүд нь тийшээ бууж болно. Тэр доор хоол зарж байгаа. Одоо бол За. За, сайн байцгаана уу, guys. Чи мик хулгайлж байгаа юм уу? Үгүй, чи юу яриад байгаа юм? Чи өөрөөсөө яриагүй байсан шүү дээ. Тэгээ энэ ярихгүйсэн тий. Ой, яриа. За. Ах тийж яриад очив. Тийм үнэртэй ус авъя. Ёо. Өө юу лээ хилээр юу лээ үнэртэй ус гаргадаггүй юм байна лээ. Гаргахгүй юм. Гаргаад ирсэн шүү дээ. Аа? Гаргаад ирсэн. Гараад ирсэн. Гараад ирсэн үнэртэй ус. Үнэртэй ус зүгээр явж байгаа шүү дээ миний. Ерөөсөө авч ирж болохгүй гэж хэлсэн шүү дээ. Үнэртэй ус зүгээр гарна шүү дээ. Харин Чиндаон зүгээр. А, Чиндаонд зүгээр юм уу тий? Энд бүр хүн бүр чин чемодан дотор зүгээр үнэртэй ус яагаа гаргаад ирсэн байна ах вэ? Чемодан дотор ичихэр гайгүй байл шүү дээ. Эрэгтэй ус нь харна. Эрэгтэй Эрэгтэй үнэртэй ус. Эрэгтэй үнэртэй ус нь эрэгтэй хүнээр л хийлгэсэн байгаа даа. Шээ, зураг нь харин тийм байх. Энэ чинь таан зүгээр эмэгтэй үнэртэй ус байгаа юм шүү. 90 ингэж тустай. Э? Хаашаа? Харин юу ярих вэ? Эсвэл ингэ зүгээр явж байгаа зүгээр нэг бид ахгүй юу? А, одоо юу лээ сая нөгөө 3 сарын хаана? Чоо Chanel шүү дээ. Chanel. Оо, ямар гоё. Бид нар бүр аймар үнэтэй шүү. Энэ ичгээгүүр 50 мянган йен байгаа шүү. Тийм, ичгээгүүр 50 мянган йен байгаа шүү хамгийн багадаа. Үнэн нь алга уу? Хэд? 20 мянга гэж ингэнэ. Ямар үнэтэй? 20 мянган йентэй ярьж байгаа. Ер нь Монгол мөнгөөр чинь Монгол улс хоёр бол аймар дундаа аймар том ялгаатай юм Тийм, 400 Надад л тэгэж 400 биш ээ 400 Яг Монгол 52 мянга. 452 мянга мөнгө үстэй. Дээ. Дээ. Бид нар одоо нэг дэлгүүрт ирсэн байна. Ийм бараг аим вау. Наа. Ваа. Тэр юу вэ? Тэрийг харуул та. Тэрийг харуул та. Ямар эвгүй тоглоом. Ямар эвгүй царайтай юм вэ? Харин тий. Би жоохон байсан бол энэ царайнаас Тэрийг харуул та. Энэ ямар эвгүй царайтай юм бэ? Энийг ингээд Аа, за. Гэтэ нэр чи ямар эвгүй царайтай вэ? Энэ ингээд аймар эвгүй царайтай юм байна, guys. Аймар эвгүй царайтай юм байна. Йоо, гэтэ тэр би нэр жоохон байсан бол би нэр энийг энээс үнэхээр айх байсан юм байна ш. Нүүр аймар олон төрлийн ингээ ном нар ингээ байд юм байна. Ном нар үстэй. Ном биш. Зурагтаа ч өөрөө аваарай. Энэ камер чинь эргэж мэргээд ямар хэцүү талтай юм бэ? Дээш ингээд улаан. Тийм л байна л даа. Харин тий. Харин 20 мянган иендээ бараг юм идсэн хамаагүй гэдэг шин. Нийшлэг нэ. Чи юу харуул яваад байгаа? Орчин дээр нь л харуулж байна. Гадаа бол үнэхээр сайхан байна өө. Гадаа бол үнэхээр бол гоё л. Би ингээ урагшаагаа явж байснаа зөв галзуурч унах. Энэ ингээд уул ингээд аймар бороотой байгаа чинь ингээд аймар дулаахан байна. Яг анд зураглаа шийдээ да. За. Ингээ наа ингээ харуулж байгаа зэ. Hello. Cat. Get. Йоо. Энэ гадаад чинь нохойны хувцас гэвэл та төрөл бүрээрээ байдаг. Гадаад чинь бараг нохойноос юу лээ нохойндоо өөрөөсөө илүү хайртай юм чинь. Харин тийм. Тэр нь би өнөөдөр тэгээд нохойндоо хувцас авсан. Манай нөгөө нэг тэр аваарах нөгөө дэлгүүр нохойны дэлгүүр байгаа штэ. Ерөөсөө нэг олигтой юу нохойны ингээ хувцас тэр ерөөсөө байдаггүй байхгүй юу. Тэгээд ингээд би сая нохойндоо ингээд аймар хөөрхөн юм Японы нөгөө гаралтай нөгөө хувцас байдаг даа. Тэрийг сая авч гисэн. Аймар хөөрхөн харагдлаа хавар нохой. Би ч өөрөө нохой мөр аймар хайртай хүн. Энэ бол манай хүүхэд эсрэгч бол явж байна. Nike албан ёсны. Гэнэ. Nike шоролт. Аа, миний нүм бүр арай л аймар доош юм. Ма зураглаач. Пүү 15 мянган yen. Пүү ямар үнэтэй юм бэ? Аятайхан шиг заалны пүүз. Би нэр энэ гэр бүлийн Hyper Seat харъя гэж бодож байсан шин. Hyper. Hyper Seat гэх аймар нэг сайн юу байсан юм аа. Аймар сайн пүүзүүд юм. Ингээл байгаа даа. Энэгээр ер нь волейболын пүүз юм харъя та. Энэгээр нэг шипинүүд харагдаад байх юм. Ичиж ихтэй ингээ пүүз энэ чи ихтэй ингээ бүр пүүзнүүд ингээд ил гаргаад ингээд ямар загвар бид нар ингээд тавьчихсан юм биш. Волейболын пүүз л хармаар байгаа байхгүй юу? Волейболын пүүз хармаар байгаа байхгүй юу? Тэгсэн чинь нэг волейболын пүүз нь ерөөс харагдахгүй. Зөв хувцас эднээс л авна гэж бодож Би бол ганц авмаар байна. Яг бас идэх юм. Макаро. А? McDonald's болох. McDonald's угаасаа одоо орно өстэй. Монголд идэж үзээгүй. Аа. Тэгээд л та. Ямар пүүз Юу гэж бодож байна тэнгисээ. Яа, цэнхэр Хөөе. Жорж хийлээ. Яасан ч үнэтэй юм. Дандаа л даа. Энэ японочдын хувьд энэ хамгийн Пүүз нь хаана байна? гайгүй. Волейболын пүүз. Тий. Тий. Энэ өөр гол энэ чинь дандаа Nike. Яг ямар пүүз? Тэгээд Nike Hyper нэг илүү хоёр хаа. Nike Hypers гэдэг нөгөө бол энэ Тэр цаагуур яваа. Энийг Ямар пүүзний Сэги наашра. Сэги. Хэдүүлээ. 40% ундарсан гинэ. Аа ааха 20 юм уу 20 30 40% Энэ бас хэмжээсэн. гайгүй юм бэ. Энэ уул нь ингээд. Гайгүй хөөрхөн өнгөтэй чинь тий. Юу лээ одоо нэг гадаа мадаа гүйдэг хүмүүс байдаг даа. Өглөө их тусаад ер нь бол тэр хүмүүс хамаагүй дээр юм байна. Одоо нэг хүйтэн мүйтэн өдрүүдэд ч юм уу. Тий, надад тэг санагдлаа. Байж. Тэр чинь тэг нэг тийм тэр хавьцаа л аа. Өөр одоо. Тийм нээрээ аймар Цэцэнгоо. А? Биш Цэцэнгоо илүү Цэцэн илүү. Цэцэн гоо юу лээ. Үгүй. Яа, энэ юу хөөрхөн ян ягаан бүз. Тэр биш. Би зөв харсан бол тэр байна л гэж харлаа. А, биш ээ. Энүүгээр миний сонирхсан бүз вэ нү гэл. Кониши. О, KD 18 энэ миний хайсан бүзийн дэж магадгүй байх. Гэтэ юу ч аймар сонио. Ямар аймар сүртэй KD 18. Биш ээ, 18 биш байна. Мөн үү? Би пүүз мэддэггүй л. За. Аа, пүүзнэр бол энд бол аймар үнэтэй юм байна. Юу яагаад тэр эдний одоо мэдээ чанар гээд байгаа штэ. Чанаруудаас нь болоод ер нь бол үнэ нь өөр өөр болчихсон. Damn. Энд бараг хамаг мөнгө үрээ дуусгах нэ. Надад яриа нэг ийм өмдүүд хэрэгтэй байгаа хөх тийм шүү дээ. Тийм шүү дээ. Хэрэгтэй байхгүй юу? Үнэтэй юм бас өмсөж үзье л та. Энэ миний хэл бараг 15 мянга. Би гэхдээ надад бол ийм юм надад хэрэгтэй байгаа байхгүй юу? Даан жижиг сагсных юм байна. Би сагс чинь яг үнэ бол биш би бол. Байж хараач. Үнийг хараач. Эсвэл нөгөө надад чинь Майкл Джексон. юу шүү дээ 20 30 6 6 6 хэдэн зүү гэж байна? 6 6 999 бараг 7000. Үгүй ээ, 158 мянга ч шиг. Арай. Сая төгрөгтэй ирээд энийг авчихна. Damn, яа арай үнэтэй. Тийм тийм. Өө бүр ингэсэн мэт юм байна. Энэ болохоор юм охидуудын заяа нөгөө юу дээ одоо би тамир хувцас өдр нь байд юм байна. Эндхийн эмэгтэй юу Монголыг бодвол гайгүй хямдхан байх шиг л байна шүү дээ. Энэ бол энэ их хурдан Одоо ийм хулмасдаг материал. ийм юм өмсвөл аймар эвгүй харагдах. Энэ бол хурдан хулмасдаг материал юм шиг. Би ер нь өглөө мөглөө юм гэж бодоод байгаа байхгүй юу? Айтайхан шиг өмсчихөр юм бол алгаа. 35 мянга. Та хэд энийг өмсвөл аймар тэнэг харагдах. Эндээс энэчээс бараг юм авч байгаагаар бараг Нарантуул дээр гараа те. 150 150 хэдэн мянга. 45 мянган yen чинь. А за. 45 мянга биш ээ. 40 мянган yen чинь сая төгрөг болж байсан шүү дээ. Өө энэ хардаа энэ хардаа энэ хардаа. Одоо энэ хараач энэ хараач. Бараг 6 тор дөрвөн хувцас авна үстэй. Just do it. Гаргаж үнэртэй ус авмаар байна. Үнэртэй ус уу? Наадны энэ үнэтэй ус. Нөгөө гурав ачиж юу? Хэрэггүй хаа арай л үнэтэй. үнэтэй ус авмаар. Энд гэхдээ юу лээ юм өмсөж үзэж болдог юм шиг тий. Нөгөө гурав энэ дотор байгаа юм байна. Гараагүй юм байна. Шанел чи Франц. Юу лээ? Францд болж айгүй. Надад ч хүүхдүүд жоо сайн байна. Тэгвэл та сайн нэрэгтэй л юм биш. Энийг сайн хүн авах гэж өмнө. Тийм ээ. Ээ халзан толгойноос гэрэлтэж өгч тэр ах юм. Энд нэг гоё таалагдаад ах пүүз бол алга. Юу what? What? What the fuck? Энийг бичтэй өө, энийг бич өө. Яг одоо бич. За ийм юм санагдсан. Ямар новшин пүүз. Тэгээд бай. Навч юм уу? Зүгээр хиймэл навчаасан юм. Намрын навч идэг да. Аймар үнэтэй. Тэгсний цаад нь юу энэ арай шүү дээ ингэж холигтож болохгүй хүмүүсийг. Тийм шүү дээ ингэж Ийм байж болохгүй. Ерөөсөө ингэж болохгүй. Тэгээ Японд бас алдартай брендийн дэлгүүр гэдэг байгаа шүү дээ. А тийм шүү дээ. Юу лээ Once уу? А биш шүү дээ. Биш ээ. Once ямар адилхан. Чинь арай өөр юм. Once чинь Nike-аас арай өөр шүү дээ. Надад нэг Chanel-ийн нэг юм яг Once-тай адилхан пүүз байдаг байхгүй юу? Тэр бүр аймар таалагдаад. Яагаад гэхээр тэрний ингэ заяа зураг мураг юм What the fuck энэ юу вэ? Тэгэхэд байгаа юм. Энэ нөгөө гүйлтийн пүзэн тий. Тийм ээ, гүйлтийн пүзэн. Тэр нь юу шивэртэй юмсан. Урдын нэмд юм уу эсвэл үсрэлтийн нэмд юм уу? Hello, hello everybody. Юу заас унагаад байгаа юм. Чи өөрөө унагаад байгаа юм шүү. Оо, зээлулаа. Барьж та. Цаанаас нь ч унаад байгаа. Зоос хийнэ гэсэн шүү дээ. Манай нөгөө зураглаач маань хамаг юм унагаагаад хэвээ балан юм болж. Зоос хайгаад олохгүй гараад ирлээ. Нөөч. Энд бол таалагдж байгаа нэг ч пүүз алга. Оо, чи одоо юу Микэ энд өгч. Үгүй. Юу үгүй гэж. Чи одоо жоохон бичээ явуул. Харин тэгээ би бичээ яваал. Микэ жоохон одоо тэнгис дээр тэнгисээр жоохон яриул өөрөг. Өөрийг танилцуул яриул. Аваа та тэгээ. Йоо. Бид нар өнөөдөр Шибуя дээр ирсэн байна. Унш нохой шиг энэ дээр бүр аймар байж. Биднээс яриа авъя. Яриа өгөх үү? Яриа өгөх. Яриа өгөх юм байна уу? За юм аа. Яриа өгөх. Намайг зөөлхөн газартай болохоор хүмүүс их яагаад байна бас сургуулийн бишгийг хямдхан болгомоор байна. Аа, эндээс. Өөр. За, ярих хүн байна, энд ярих гэж чинь. Энэ ахыг бичээд байгаарай, тэгэхгүй би 200к алдах гэж шүү. Манайхаа алдахгүй сая өгч байгаа шүү. Аа. За, дагаараа гэж. Ёро ёро ёро. Subscribe дараарай гэж. Ёорой, урагшаа шахаарай. Subscribe дараарай. Subscribe дараагүй нөө энэ гэрээч шатаагаа шүү. Ээ зөв миний дүү. Ээж өгч. Энэ ахыг дагаарай тэгэхгүй энэ сая төгрөг алдах гэж шүү. Сая төгрөг бол юу биш л дээ. Сая төгрөг биш л дээ. Өө, би энд л сая биш. Энд Яриа өгөх 200 юм байна уу? мянга 400 мянга байгаа шүү дээ. Яриа өгөөрэй. Нийлээ 600 мянган төгрөг гэсэн үг шүү дээ. Үгүй шүү дээ. Сургуулийн бишгэний үнэ нэвтрүүлье. Бас сурах гэхээр сурах бодлого нь үнэтэй байна. Зүгээрээ зүгээр одоо угаасаа ийм юм. Угаасаа тийм юм байд юм даа миний дүү. Йоо, сургуулийн бодлогыг хүндрүүлье. Тэгээ бас зарим нь амар. Биш л А энд нэг миг байх юм биш. Би яг яах вэ? Би барья. За, яриа хүн байна уу? Хойгоор хойгоор яриа. Чи барья. Бүр яриад аваад яв. Би нохойтой бол аймар хөөрхөн байгастай. Хүнтэй ярьж үзэх үү? Өөр яриа өгөх хүн байна уу? Ээж би үгүй. Ой, guys, би өөр аймар нэг сонин бодоод байна. Нэг Япон хулгайч нохойгоо үлдээж явсны төлөө мануус энд ингэж халуунд зовон байж зогсох хэрэг байна уу? Ой, урагшаа. Урагшаа шахаарай. Манайхан үгэнд Ой, нэг микээ зүүч. Чи зүүчих үү? Би зүг. Битгий нааш өгч. Тэгсээ авч. Мик юм уу? Мик мик мик. Мик өгч, мик өгч. За, хэдүүлээ явж уух юм авъя. Мик өгч би нэг юм асуу. Гадаа хамзаа хэд вэ? Одоо эднийг чи маллахгүй бол эдгээр чинь тэгэл Яг чаа. салаа явчих. Үнэ асуу. Энэ хэд вэ? Би ч одоо хэд юм бэ яваад байгаа юм уу? Тий. Би хэлмээргүй байна. Энэ хэд юм? Хүзүр бүр аймар. 1700 yen. За. За энэ ч үнэгүй л дээ. Энэ хэд вэ? 4000 yen. За арай шүү дээ. Наа чи 4000 yen хүрэхгүй шүү дээ. Худалдааны гудамж. Тийм баян юм уу? За манай нөгөө нөхөр хаана сургуулийн бол хэтэрхий амтгүй. Йоо ёо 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 ёо. Нэг нэгээр тайв. Энэ учрыг базахаар ирэх бол 1000 йенээр базаарай. Мөнгөнүүдээ өгөөч. Хүүстэй. Яриагч. Аа би яриагч. Миний хасрыг базаахад нэг нь 1000 yen шүү. За базаа. Аа арай. Я я я. Шүү. Ээ шүү. Лээ шүү. Яа. Ундаанд нь явж идэв шүү дээ. Яриа өгөөрэй яриа өгөөрэй. Урагшаа шахаарай. Одоо дэлгүүр орохоор болоо. Ундаа мундаа маш олдохгүй шүү. Шибуя дээр ямар Энээс ч одоо би яриа. Тэгсээ барьж яриа. Болцоо, болцоо. За Шибуя дээр ямар байна? Гоё наа. Гоё наа. Аа. Шибуя дээр гоё л байна гэж. Энэ хайч чаа. Аль? Санаа. Санаа мэдэхгүй бай. Одоо ийш уух юм авч. Үгүй ши тийм айр бол байхгүй шүү дээ дүүнер. Тийм айр бол ёстой байхгүй. Энэ бичлэг ингээд тавигдана гэж бодооч. Ажлыгээс асуулт. Тэгээ юу нандаа? Тайван да. Өө өд болтол чи үхрийн дуунаар сэрэх юм да андаа. Бацаануудаа нийлээд болцжээ. Чи. Чи өнөөдөр хэд гэсэрсэн? Би андаа хэд эсэрсэн? Яг 10. Яг 10 аа. Тэгсэн чи яг бид нар 10-аас явах хэрэгтэй байсан шүү дээ. Чи мэн 10-аас ирэл энэ эсэг их гоё бас. Бид нар бүр 6 гэж босч штэ. Яг. Бид 6 гэж зарим. Subscribe дараарай гэ. Sub дараарай. Ээ зөв. Sub дарсан бол тэрийг буцаагаарай. Одоо бид би sub дарж болохгүй шүү. Чи хэлчихсэн би тэр чи ороод энэ хас чинь. Энэ хүн чи өөрөө edit хийнэ шүү дээ. Тэгэл одоо мөнгө авчих. Sub аа битгий дараарай. Sub аа чи асуултсан. Наа очлоо тосч. Сайн мэн үү? Зөнөө. Ярилцлага авах гэсэн юм аа. Аа за эйгүү. За. Хаанаас ирсэн бэ? А? Хаанаас ирсэн бэ? Би орноос ирсэн. Өнөөдөр хэд хийс ирсэн? Би очлоо. Өнөөдөр яг 9 9:34. 9:34. Ер нь Японд дээр ер нь ямар хуу байна? Аа. Үнэтэй. Үнэтэй. Ер нь бол юмныхаа ханш үнэтэй л байна уу? А? Юмныхаа ханш үнэтэй санагдаж байна уу? Тийм. Яг ашгаарай. Бичлэг хийгээд байхын гадаад хүмүүс эрхэнд халдаад байна ш та. Дарах үг яага. Юм аа яар. За ярээрэй. За үлдээ эцгээ. Би шүүгч болно. Манай нас шүүгч болно гэнэ. За Би Японтой гэрэлнэ. Манай нас Япон хүнтэй гэрлээд утгаар гүйж авна гэсэн. Үгүй мөнгөөр. Та архитектор болно би. Архитектор болно гэнэ. Нэг амархан ажилтай болмоор байна. Аа. Амархан ажилтай болмоор байна. Амархан ажилтай болмоор байна гэнэ. Одоо би 12 төгсөөд Солонгосод сурмаар байна. Манай 12 төгсөөд нээждээ 800 Солонгос сурмаар байна гэнэ. Харвардын урилга авмаар байна. Ямар юмны урилга? Харвардын урилга авмаар байна гэнэ. Ерөөл Бат гişвэ. Тэгэхээр та нартай таармаар байна. Тиймээр байна. Та хэдээс Төгс дэлхий. Төгс дэлхий. Хаана нэкэ? Тэр нь хаана? Одоо парк. Оо тийм үү. Тийм Олж байгаагүй. Тань бол Биш та. Энэ хувь тавилан шүү дээ. Наа үл. 104 104. Хувь тавилан. Тэрнээс яваагүй юм. Би бас Хувь тавилан байд юм биш. Парк. Монгол жижигхэн шүү дээ. Жижигхэн шүү дээ. Монголд таарнаа. Тэгэхээр таарнаа хэдүүлээ. За, бичлэг хэлээрэй. За, бичлэг хэлээрэй. Амар тийм сэтгэлийн үг ярьж шүү. Аа. Би салахгүй. Салахгүй хинээс. Хүнээс. Тийм ээ. Найз найз уусаа ч гэж. Би салахгүй. За, бичлэг хэлээрэй. Би 12 төсөлтөө single баймааргүй байна. 12. 12 төсөлтөө single баймааргүй байна. 12 төгсдөө single баймааргүй байна гэнэ манай найз. Хонхоо хүнээр зөөлгөмөр байна. Аа, манай хонхоо хүнээр зөөлгөмөр байна гэнэ. Ерөөлөр бат уршиг. Оршиг оршиг оршиг. Оршиг оршиг оршиг. Яа, Монгол байна. Одоо үеийнхнээ зөндөө би өдөр бүр цэцэг авч өгнө. Манай танай найз Үерхвэл хүнтэй үерхвэл. Аа, хүнтэй үерхвэл цэцгээс бүр уянгаж ална гэнэ. Өөрөө хийж байгаа дүн гэнэ. Жаргаах юм байгаа юм аа. Жаргаан шүү. Би мөнгөөр Аа, суух юм уу? Авсан шүү дээ. Аа, цоон гэнэ. Тэр цаг үе харж байгаа гарч байгаа. Өрнөхөө урьдыг явуулаарай. Харж штэ. Манай чи оо тэгээ Та магадгүй шүү. Магадгүй шүү. Би юм үзэж чаддаг шүү. Сүүлийн. Би ч үзэн үзэж бэ гэж. Ааха. Амар ингэж болж. За, өнгийн хүсэл би хийх Би их нэг хүсэн. Бодож штэ надад. Стей. Үлээн гэр бүл наазараасаа эрүүлийнхээ сайн сайхан байх болтугай. Гэр бүлтэй. Би. Бид нар дахиж уулзнаа ирэх жил. Уулзахыг хичээнэ. Fighting. Монголд уулзах гэж байна. Fighting. Уулзаж парк оръё. Манай найзыг жүжигчин болгож өгөөрэй. Аа. Болоорой. Ер нь баг хүчлээ. Хэдүүлээ Монгол дараа Баатар даана. тэгье. Хэдүүлээ Монгол уулзаа парк дээр тоглоё. Хэдүүлээ 6 сарын 1-нд уулзъя. Тэгье. Аа. Арай холтой байна. 6 сарын Тийч ээжээ уулзъя. Ажаар. Тэгье. Бүгдээрээ харин буудал дээр аяжгаа дагалцгаая. Тийм ээ, энэ бол гоё санаа. Биш зүгээр Facebook-ээр. За баяртай guys. Баяртай. Дахиад уулзнаа. Баяртай. Монголд уулзнаа. Тэгэхээр story энэ story. Бичлэгийн дээр. Баяртай. Баяртай.